За эрхэм үзэгчдээ монголчуудаа Монгол эх орныг танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчдтэй Сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Баян ангаас сумаас бэлтгэгдэж байгаа. За Баян ангаас сумынхаа засаг дарга Отхон Эрдэнэтэй уулзж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Танаа сайхан сум орнууд хэдэн онд байгуулагдсан одоо хэрхэн яаж хөгжиж байгаа талаар танилцуулаач. За танд болон нийт үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргье. За манай Баян ангаас сум 1977 онд Цаад нарын 2 дугаар тушаалаар Хатар 2 дугаар аяны хүрээнд байгуулагдсан. За Баян цогт, Лүн, Угтаал цайдам, Алтан булаг зэрэг сумтай одоо хилэлдэг. Мөн одоо манай сум байгууллагатай сум Түшээ таамыг Сүжигт онгийн хөшөө. За мөн одоо түүхээс дурдах юм бол Борон онгэрний одоо сүүлийн тулаан болж ирснийг Орсын эрдэмтэн Сергей Кузьминээс одоо судалснаар манай одоо сумын түүхэнд багтаж орсон ийм түүхтэй. Тухайн одоо Орсын эрдэмтэн Сергей Кузьмин гэдэг хүн судалснаар бол Баян ангаас сумын одоо баруун урд байрлах Талын улаан, Халиун толгой гэдэг хоёр уулан дээр бол одоо Орсын үеийн тэр одоо цагаан цэргүүдийн яг одоо полимата зоож энэ одоо хойд улаан хаднаас бууж ирж байгаа гамингуудыг ухтаж одоо тултан энэ тусдагсан ийм түүхтэй. За энэ бол одоо Оросын одоо түүх буюу одоо тухайн одоо цагаан Орос тэгээ Борон онгэрний одоо дахин дээдэлдэг энэ хүмүүс бол энэ түүхийг маш их судалж манай сумын музей эднэрээр бол одоо нэлээд ажиллаж энэ тухайн бүс нутгаар хүртэл одоо ирж үздэг ийм түүхэн газар байгаа. За 1977 онд одоо байгуулагдаад одоо газраас суулсан тэр сайхан залуучууд энэ сум орон нутгийн хөгжил дэвшил энэ төлөө зүтгэжсэн. Тухайн үед бол одоо сангийн аж ахуй дижээлийн ургамал тариалах. За тэгээд Улаанбуудай, Авьяос зэрэг одоо таримал ургамлыг бол сум орон нутагт нутгшуулж ингэ тарьж исэн юм билээ. За тэгээд 1983 онд одоо тухайн тарьж исэн ургамлаараа улсдаа одоо тэргүүлж исэн. За мөн одоо эндээс олон сайхан одоо гавьяат ажилтан, тариаланч, механикжуулж бол манай сумаас төрөн гарч исэн ийм сайхан түүхтэй. За тэгээд 1990-ад он гэх юм уу шилжилтийн одоо энэ цаг үедээ бол сангийн аж ахуйн ороо босоо ийм цаг үе бол байсан. Одоо сүүлд бол одоо Атрын 3 дугаар аянг улс орноос дэмжиж за энэ одоо эргэлтийн талбай өндөртэй сангийн аж ахуйнуудын энэ талбайнууд эргэлтэнд орж аж ахуйн нэгж иргэдэд одоо давуу эрхээр орлогож сум орон нутгийн одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний тоо нэмэгдэж эндээс мал аж ахуй за малчтын мөн дээрэн одоо иргэдийн амьдралын одоо түвшин амьдрах чадвар нь юу нь бол одоо нэмэгдэж байгаа ийм сайн талтай. За тэгэхээр Төв аймгийн Баян ангаас суманд маань одоо сүүлийн жилүүдэд ард иргэдэд ая тухтай одоо амьдрахад нь зориулж тийм ээ ямар сайхан бүтээн байгуулалтын ажлуудыг хийж гүйцэтгэв тийм ээ. За бид ер нь сүүлийн жилүүдэд сум орон нутгийн ард иргэдийг сумдаа ая тухтай амьдрах ийм зорилтыг тавьж ажилласан байгаа. За үүн дээр бол одоо хамгийн гол жишээ бол сумыг одоо нэгдсэн халаалтаа болгосон. За тухайн өмнө нь бол одоо тус бүр дээрээ байгууллагууд нэг хотелтой тийм ийм нам даралтын зуухтай байсан. Ийм үед бол ямар байсан бэ гэхээр би бол яг энэ сум орон нутгийн төрөн гарсан 10 жил одоо дотор байранд амьдраад ингээд сургуулаа төгсөөд энэ сумдаа дарах хийж байхдаа ямар ч л байсан энэ сум орон нутагт ажиллаж байгаа төрийн албан хаагчид яг иргэдээ төрийн үйлчлэгийг дөрвөн шуурхай хүргэхэд нь одоо зориулах нь зүйтэй юмаа гэдэг үгдээрээ жишээлбэл одоо сургуулийн захирал гэдэг бол тухайн үед хаанаас нүүрс ирэх үү ямар одоо асуудал үүсэх бол гэл ингээл маш олон одоо асуудлуудтай байдаг байсан бол нэгдсэн халаалтанд холбогдсноороо тухайн захирал сургуулийнхаа хүүхдүүдийнхаа боловсролд анхаардаг юм болсон эрүүл мэндийн эрхлэгч эрүүл мэндтэй өөр одоо садарах аж ахуйн нэгж гэдэг юм аж ахуйн ажлууд нь бол одоо багасч ирсэн. За үүн дээр бол бас ямар сайн талууд үүсэж байгаа гэхээр иргэдийн ая тухтай амьдрах за одоогийн байдлаар бол манайх 30 гаруй өрхийг нэгдсэн халаалтанд холбогдсон жил ирэх тусам хаавс хороолол хөгжил хотхон нарлаг хороолол зэрэг ийм хорооллуудыг одоо үүсгээд одоо иргэддээ дахин төлөвлөлтөөр газруудыг өгөөд за холбоод ингээд явж ийн тухайн айл бол одоо халаалтынхаа төлбөрийг яг метр квадратаар болгодог.
Тэгэхээр одоо нэг 3 өрөө байртай айл бол нэг сард нэг 20-30 мянган заасны халаалт өгдөг. Энэ нь бол нэг жилдээ гэх юм бол 8 сар хараад охин 200 гаруй мянган заасны халаалт өгдөг. Тэгэхээр бол зүгээр одоо халаалтанд холбогдоогүй айлууд гэх юм бол жилдээ нэг 2 портер одоо нүүрс авъя гэхэд нэгийг 200 мянгаар авах 400 мянга. За тэгээ нэг одоо портер мод авахд 200 мянга 600 төхөн төч худалдаж авах 600 мянга. За тэгээд одоо нөгөө галчин цалин малин ингээд өвчүүлэх юм бол тухайн одоо халаалтанд холбогдсон айлууд асар одоо бага зардлаар тэгээд сэтгэл санааны одоо маш сайхан 50 орчимд хичнээн одоо нэг гэрээ орхиод яваад ирсэн тийм сайхан болох ийм зүйлүүдийг хийсэн. За тэгээд дээр нь төрийн байгууллагуудаа одоо шаттараатай олон улсын байгууллага за одоо ганцхан одоо аймгийн хөрөнгө оруулалт, сумын хөрөнгө оруулалт, улсын хөрөнгө оруулалтыг харалгүйгээр нөхцөл боломжоо бид нар одоо дайчлан ажиллаж за сум орон нутгийн удирдлагуудын бас ууггүй хөдөлмөр одоо хөөцөлтөөний үр дүн дээр ерхий улсын сургуулийнхаа их засвар тэгээд дээр нь дотор байр, хичээлийн байр за галтгооныхоо ариун цэврийн байгууламжийг одоо Улаанбаатар хотын одоо сургуулийн төвшөнд стандартын дагуу хийж чадсан. За өвсний үндэс төслөөр бол их засварыг хийсэн. За одоо Монголын багш эцгийн холбоо Люксембургийн мант улсын ПАДЕМ төслөөр бол одоо энэ сумынхаа сургуулийн хүүхдүүд, дотор байрны хүүхдүүдийн дотор ариун цэврийн байгууламжийг шийдсэн. За энэ бол өмнө нь одоо ямар байсан бэхээр дотор байрны хүүхдүүд гадаа гарч бие засдаг, шөнө орой даарж хөөрдөг, айж имээдэг, сургуулийн хүүхдүүд одоо ангидаа сайхан дулаахан суужгаад 2 3 дугаар ангийн хүүхдүүдийг заага багш нараараа бие засаад дэрээ гэд тэгэнгүүт нөгөө говцоо өмсдгөө гараад хатгаа авдаг тийм ийм асуудлууд бол хамгийн наазах асуудлууд байсан. Энэ асуудлууд бол одоо шийдэгцээ. За тэгээд одоо эрүүл мэндийн төв за сургуулийн өмнөх боловсрол нэрийг бол одоо сум орон нутгийн 1977 онд байгуулагдаад 2017 онд 40 жилөөгөө тэмдэглэсэнтэй холбоотой нийгмийн хариуцлага за сумын иргэд аж ахуй нэгжийн одоо оролцоотой тэр хүмүүсийн сэтгэл санааны сайхан одоо үр шимээр засварлан янзалж одоо тухайн байгууллагуудын одоо үйл ажиллагааг тогтмол явуулж байна. За энэ жил харин улсын хөрөнгө оруулалтаар соёлын төвийн барилга маань засварт орж байгаа. Ингээд төсвийн том байгууллага маань одоо ямар ч л байсан төрд одоо төрөөс иргэд төрөж байгаа үйлчлэгээ бол одоо тэгш хүртээмжтэй хүрэх юм зорилтыг тавьж байгаа. Цаашид одоо сум орон нутгийнхаа одоо залуучуудыг чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх ард иргэд төрийн албаа агштын чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор суманд одоо 2008 онд 4,000 газрыг нэг компанид одоо дуудлага худалдааг олгоцсон байсныг одоо бид бүхэн нийгмийн хариуцлагын гэрээний үндсэн дээр суманд 260 сая төгрөгөөр спорт залыг бол бариулж чадсан. За энэ бол одоо яг манайх шиг одоо хүн амцуутай юм сумдууд бол хийгддэггүй. За яг л энэ бол цэвэр улс сум аймаг гэдэг юм уу нэг ч төгрөгийн зардалгүй нэг аж ахуй нэгжийн одоо санхүүжилтээр ингэж спорт заалтаа болсон. За мөн одоо орон нутгийн хөгжил сан гэдэг байгуулагдаад одоо сум орон нутагт төсвийн эрх мэдэл ирсэнтэй холбоотой бид нар орон нутгийн хөгжил сангаар 8,790 мянган төгрөгийг л гаргаад цэцэрлэг төрөлхийн хашааг барьсан. За бусад одоо тойроод явган хүний талбай, мод, одоо пситэг, сандал, тоглоом, осон оргил ур зэргийг бол яг одоо иргэдийн буюу аж ахуй нэгжийн нийгмийн хариуцлагын хүрээ за тэгээд аж ахуйн аргаар ард иргэдийнхээ итгэл санаачлагыг өрнүүлэн ингэж хийж чадсан. Энэ бол одоо зуны цагт сум орон нутагта байж байгаа хүүхдүүд ахмад наснуудаа яг тухлан саадаг, очдог, орой өдөш очдог ийм одоо сайхан зүйл болж өгсөн. За тэгээд бид нар бас 2017 онд ойгоо тэмдэглэж байгаатай холбоотой халуун уус ахуйн үйлчлэгийн газар дээр бол сум орон нутагт ер нь их хүнд байдаг. Энийн асуудлыг бол бас сум орон нутагт ажиллаж амьдарч исэн одоо оюун цэцэгэгчтэй санал тавьж яг одоо энийг бол сум орон нутгийн нөхцөл тохирсон. За одоо ойдол нэхий за өсчин за тэгээд дээр нь халуун ус гэдэг ийм зохицоор нь одоо шийдээд халуун ус нь бол тогтмол ажиллаж одоо энэ сум орон нутагтаа ахуй үйлчлэгээний одоо шугамар ингэж ажиллаж байна. За мөн одоо сум хөгжүүлэх сан за устдаа байгалийн зохицолборт газраас бас орчны бүсийн дэмжлэг гэл бас үзүүлдэг. Иргэдтэй нээлттэй одоо зар хургуулж төслийг сонгон шалгаруул сум орон нутагтаа ажлын байр нэмэгдүүлэх, сум орон нутгаас гарч байгаа зүйлдвэрлэлийн бүтээгдэхүүний тоог нэмэгдүүлэх зорилгоор одоо зээл олгосон үүнийдээ жишээ суманда сайхан дом бүрдүүлдэг, за гутлын цех, ойдлын цех, нэхий одоо илдэх цех
зэрэг одоо ийм цехүүдийг бол хийж гин. Цаашдаа одоо бид бүхэн бол сум орон нутгата томоохон аж ахуй нэгж за тэгээд томоохон үйлдвэрүүдийг одоо оруулж ирж ажлын байр нэмэгдүүлэх зорилгоор мах боловсруулах үйлдвэр за тэгээд одоо энэ зам дагуу стандартыг хангасан одоо зоогийн газар цайны газрыг бол дэмжиж ингэж цаашдаа ажиллах зүйтэй гэж ингэж тодорхойлж ажиллаж байгаа. За тэгээд цав ангаа тороолд бол 2015 онд орон нутгийн хөгжил сангийн одоо санхүүжилтээр за яг энэ манай сумаар дайран өнгөрч байгаа одоо 10 гаруй аймгийн зорчигч болон одоо гадаадын ажилч жуулчдыг нийтийн бийцэх хариун цэврийн одоо байгууламжийг бол сум орон нутгийн хөгжил сангаар барьж байгуулан шилтэнд оруулан тухайн одоо цав ангаа оруулсан ирэг дээр одоо ажилуулан ингэж одоо бараг 4-5 дахь жил рүү ороод ажиллаа явж байна. Цаашдаа Төв аймгийн Баян ангаас сум байна. Хэрхэн аж хөгжих болоо? Ямар нөөц болцоо байна? Аялал жуулчлал хөгжих боломжтой юм уу? Малын түүхий эдийг одоо боловсруулж нэмэн хүртэх шингээх боломжтой юм уу? За энэ сайхан одоо энэ тариалгын талбаануудыг сайхан ашиглаад хөрш орооных ноцлогтод тааруулж тийм ээ сайхан одоо тижэл буудаагаа тарих боломжтой юм уу тий? Та бүхэн танаа одоо удирдлагын баг хамт олон хэрхэн яаж төлөвлөж байгаа вэ? Манай нэвтрүүлгийн өөрөө зорилго ч гэсэн өөрөө сумдаа сайхан амьдрыг уриалаад байгаа. Яавал сумдаа залуучууд маань хүн ард маань ад жаргалтай хангалуун дэлбэг сайхан амьдрах вэ? Энэ дээр бас одоо та залуу одоо боловсон хүчний хувьд энэ сум орон нутгад төрж өсөд олон жил бас энэ сум орон нутгаа одоо тийм ээ ингэж харж сайн муу бүх зүйлийг л харж одоо өссөн хүний хувьд бас нэг төр засгийн зүгээс нэг ийм бодлого барьчдаг юм бахтаа ч гэдэг юм ингээл их л бодогддог бах. Өөрийнхөө үзэл бодлоос хуваалцаж тийм ээ. За ер нь шилжилтийн үед ч гэх юм уу 90 он 2000 он хүртэл 2000 одоо бараг 5 6 он хүртэл сум орон нутагт бүтээн байгуулалтын ажлууд хийгддэг байсан. За ер нь ингээл өглөөний босгод нэг барилга дуудаг, нүүдэг, нэг айл нүүдэг, ард иргэдийн хүн амын тоо багассан ийм байсан. Тэгээ сүүлийн жилүүдэд бүтээн байгуулалтын ажлууд цаг үеэ олж хийгдсэн, иргэдтэй одоо яг л шаардлагатай байгаа зүйлүүд хийгдсэний үр дүнд хүн амын тоо нэмэгдэж байна. Энэ суманд амьдраад одоо цаашдаа хүүхдүүдээ өсгөхөд боломжийн байна. Мөн эндээс одоо шилжээд явсан анх уугуул хүмүүс маань буцаж ирж байна. Ийм сайхан одоо дүр зургууд бол харагдаж эхэлж байна л да. За тэгээ манай сум бол сангийн аж ахуй байжгаад нэг хэсэг одоо сангийн аж ахуй тараад тариа будаага баг эрхэлдэг ийм болцсон үед мал аж ахуй нэлээд өссөн. За сумын 27 манай Төв аймаг бол 27 сумтай 27 сумаас малын даацаараа бол хэтэрсэн гэдэгтээ ордог. За тэгэхээр бол газар тариалангийн үйл ажиллагааг мал аж ахуйтай хослон зохицуулж явах бас нэг чиглэлийг дэлхийн сан гаргаж ирэх хэрэгтэй. Засгийн газраас Баян ангаас сумыг тариалан бүс нутаг гэж зарлагдсан. Тэгэхдээ мал аж ахуй газар тариалан хоёрыг зохицуулах сумын иргэдийн төлөөлөгчийн хурлын журам гэдэг иймэрхүү юмнуудыг бол гарган ажиллаж байна. Гол нь одоо сум орон нутгт төр иргэдийн хамгийн нэг одоо зүйл нь сум орон нутгийн цаашдын хөгжих одоо хэтийн төлөвлөгөө гэж юм байгаа. Аймгийн хөрөнгө оруулалтаар бид нар хэтийн төлөвлөгөөг батлуулаад авцсан. За хэд хэдэн одоо газруудаар бид нар сумын цаашдын төлөвлөгөөг хэсэгчлэн болон за тэгээд зарим зүйлүүдийг наривчилсан зураг төслийн ажлуудыг бол хийгдлүүлээд авцсан байгаа. За жишээлбэл одоо бид бүхэн нэгдсэн халаалт хийсэнтэй холбоотой нэгдсэн халаалтын шугамаар дагуулад төв одоо цэвэр усны шугамдаар хангах одоо ийм шугамаа бол бас орон нутгийн сангийн дэмжлэгтээ тавигдсан. За дээр нь одоо энэ аж ахуй нэгж энэ төсвийн байгууллага энэ нэгдсэн халаалтанд холбогдсон айлуудыг бүгдийг нь одоо ариун цэврийн байгууламжийн сум орон нутгийн зураг төсөө хийгдсэн. За энэ бол тухайн үедээ бол нэг 750 сая төгрөгийн зураг төсөө хийгдсэн. Энийг бол Улсын хурал за аймгийн одоо дурдлагуудад хөргүүлсэн ингэж ажиллаж байна. За ингээд иргэд маань сайхан энд одоо амьдрах те Улаанбаатар хотын нөхцөл таарах үйс ханнаасаа усан гойж те халаалт нь бэлэн бохирон шийдэгдээд ингээд ирэхээр амьдрах одоо нөхцөл бүрднэ. За үүн дээр тулгуурлаад ажлын байрыг нэмэгдүүлэх зүйтэй. Бид бүхэн бол мал аж ахуй. За дээр нь одоо манай сумыг энэ баруун талаас дайран ирж байгаа Улаанбаатар зүүн талдаа одоо бид нар чинь маш том зах зээлтэй. Баруун талаас ирж байгаа маш олон түүхийдийг энэ дээр барьж авах зүйтэй. За тэгээд бид нар бас одоо төмөрлөгийн үйлдвэр, за мах боловсруулах, за мөн одоо түүхийд малын одоо дайвар бүтээгдэхүүнийг боловсруулж Улаанбаатар хот бүр цаашлаад өөр зах зээл дээр нэмэгдэх нийлүүлэх ийм одоо үйлдвэрүүдийг сум орон нутагт оруулж ирэх
ийм зорилтуудыг бол сумын иргэдийн төлөө журал засаг даргын ажлын албал бид нар энэ дээр зорилт гаргаад чиглэл за тэгээд нөгөө тэргүүлэх чиглэлээ батлаад ингээд ажиллаж байна. За ямарваа нэгэн ажил бол одоо өргөс авсан юм шиг хурдан хийгдэхгүй. Эхний ээлжинд одоо нөгөө тухайн одоо сайлаа бэлтгэр сав бэлт газар нутгаа хаана байрлал болох вэ? Ямар үйлдвэрийг одоо сумынхаа аль талд байгуулах болох вэ гэдэг ийм зүйлүүдийг төлөвлөөд ингээ явж гин. За эхнээсээ бол одоо махавсруулах үйлдвэр бол газар одоо бодлогоодтон зарлагдлаад одоо Бадармай Монгол хүнс гэдэг компани аваад ингээд үйл ажиллагаа нь эхлэхэд бэлэн болоод байна. За энэнийг бол одоо ашиглаад одоо энд ажлын байр нэмэгдэх за тухайн ажлын байр нэмэгдсээр энд явуулж байгаа үйлдвэр үйлчилгээ одоо худалдаа нийтийн хоол үйлдвэрлэлтийн эдийн засгийн нөхцөл байдал бас сайжирнаа. Үүнийгээ дагаад тухайн өрхөд орж ирж байгаа санхүүгийн байдал нэмэгдээд ирэхээр энэ сум орон нутгийн иргэдийн цаашдын одоо эдийн төлөв хөгжлийн зорилтууд нь бол удам одоо боловсронгой болж ингэж тод болж ингэж гарч ирнэ. За мөн одоо манайх бид нар бас сум орон нутаг цаашаа хөгжөхдөө бид нар ганцхан одоо түүхийд мал аж ахуй газар тариалан гэлгүүгээр за аялал жуулчлалыг бол бас хөгжүүлэх нь зүйтэй. Хустай байгалийн зөвлөлт газар гэдэг Алтан булаг аргаланд манай сумын одоо гол дээр голд байрладаг. За Монголдо төдийгөө одоо улсдаа яг бэлчээрийн нөхцөлд хамгийн олон одоо дахин нутагсж байгаа ийм газар. За энд бол одоо сүүлийн жилүүдэд хамгийн их одоо байгалийн экосистем бүрдэж популяц нь нэмэгдэж таруу зурам за тэгээ чон өрөөс бууг аргал гэдэг ингээд маш олон төр за бүр дээр нь одоо зарим тохиолдолд ял шувуу хүртэл үзэгддэг ийм болоод эхэлж байгаа. За тэгэхээр эднэрийгээ түшиглээд сумын аялал жуулчлал дээр нь энэ сумын одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд хөгшөд хүүхэд очиод амардаг совилын одоо ийм газрыг бол түшицээр за сумын орон нутгийг хөгжилсөн иргэдийн нийгмийн хариуцлагыг эрэг тулгуурлан хийх зүйтэй юм а гэдэг юм дээр бид нар бас сүүлийн жилүүдэд нэлээд тулгуур ажиллаж байна. Түүний дээрэс нь одоо инхий хис гэж одоо сайхан газар шүү. Тэр аргаланд ордог инхий. Орд түмэн. Тэг инхий савид танаас хонд орд юм асууж. Үгүй. Яг дээд энэ хэлсэн тэр чинь юу шүү дээ. Моцог хэлсэн. Инхий хэлсэн түнд ордог. Таад ордог юм. Ордог. Яг өндөрөөр энэ дайрчдаг. Гэхдээ инхий хэлсний үзүүр дээр бол бид нар яг үзүүр нэг жоохон архан гаварж ирдэг юм аа. Тэрэн дээр тулгуурлаад совилч юм уу? Маа яг нээснээс тэгээ бид нар бас нэг 3 газар тавиад пара гольф гэсэн байгаа. Тийм гольфийн тэгээд тэр чин болохоор бас нөгөө нэг алхахдаг. Тэгээд нөгөө оюун ухаанаа зарцуулдаг болохоор бас яг тэр зүйл рүүгээ нөгөө эмчилгээний тал руу ордог. Алхалт одоо их ордог болохоор энийг болохоор Японы хөрөнгө оруулалтаар хийхээр хэдэн залуучууд бол ажилласан. Энэ одоо жоохон цогцолж удаашралтай байгаа. За тэгээд ер нь манай сумын одоо уул бас хангай дэлхийн их сайхан ариун баялагтай. За Оросын одоо судалгаагаар бол их одоо зүйлүүд байдаг алт манган одоо магнч гэдэг юм уу ийм зүйлүүд одоо их байдаг. 2010 одоо 3 оноос хойш бид нар энэ одоо ашигт малтамлын хайгуул ашиглалтын лицензтэй бол одоо эрс одоо эсэргүүцэж ажилласан. Яагаад гэвэл одоо яг сум орон нутагтээ энийг бол төгс ажилуулсан газар Монгол улсад бол алгаа. Тийм шүү дээ. Тэгэхээр ашигт малтамлын энэ тусгай зөвшөөрүүлүүдээр бид нар одоо эрс эсэргүүцэж байгаа. За энэ сайхан онгон дагшийн байгалаа бол одоо хэвээр нь үлдээж байгаад яг одоо энэ ашигт малтамлыг одоо эко аргаар нь буцаад яг онгон дагшнаар нь нөхөн сэргэлтийг төгс хийдэг энэ үед нь бол ашиглах зүйтэй юм аа. Энэ бол манай сумын эдийн зорилтын хамгийн том зүйл. Ганцхан одоо өнөө маргаашийг харуулгүйгээр одоо 20-30 жилээр бид нар энийг төрөлжүүлж байгаа. Зарим одоо газруудаа бол бид нар 60 жилийн хугацаатай иргэдийн идэвх санаачлаг, иргэд нийтийн хурлыг хуралдуулаад, түүнээсээ саналаа гаргаад, иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа дэмжиж, тогтоол гаргуулад, улсын одоо ашигт малтмалын газар дээр бүртгүүлээд одоо бид нар бол 5 газрыг сумынхаа тусгай хэрэгцээнд, тусгай одоо хамгаалтанд авцсан байна. За энэ бол одоо бид нар хойч үедээ үлдээж байгаа болон Баян-Ангай сумын хөгжил твшлийг одоо бид нар бол доотлон одоо 20 дээдлэн 60 жилийн хугацаатай ингэж харж энийг ингэж авч байгаа. Мөн одоо цаашлаад манай бас аймгийн эрдэнэ төлөвчлийн хурлаас хүртэл 20 онд дуустал ашигт малтамлын одоо
зөвшөөрлийн хүссэн өргөдлийг хүлээж авахгүй гэдэг шийдвэр гаргасан байгаа. Үүнийг бол бид нэр маш сайн одоо дэмжиж ажиллаж байгаа. Бид нар ч гэсэн одоо энэ дээр бол ямар нэгэн сум орон нутаг дээр ирсэн одоо хайгуулын зөвшөөрөл авах гэсэн өргөдөл хүсэлтийг бол бид нар яг одоо хуулийнх нь нөхцөл байдал, хуулийнх нь заалтынхын дагуу одоо татгалзаж ингэж ажиллаж байгаа. За манай нэвтрүүлгийн ураа зорилго бол сумдаа сайхан амьдрий гэж уриалаад байгаа. Сүүлийн жилүүдэд одоо нийслэл Улаанбаатарын асуудал бол тулгымцсан асуудал болоод байна шүү дээ. Нийгэм солигдсоноос хойш одоо 21 аймаг 330 сумаас ихнүүд л Улаанбаатар хотыг зорьсон. Одоо хэдийгээр саарж байгаа юм шиг хэрнээ бас Улаанбаатарын хүн ам нэмэгцээр л байна, тийм ээ. Алтан болон алтан бусаар. За дээрээс нь автомашин жилдээ хэдэн мянгаараа нэмэгдэж л байна. Төгжрөл нь саарах биш улам нэмэгдээл байна. Байшингууд нь газар байхгүй гэсэн хэрнээл жилээс жил өндөр байшин шамбаарлуулаад барайл байна. Магадгүй одоо энэ газар хөдлөлтийн бүс нутаг гэдэг юм байлээ. Одоо нэг хэсгэрх юм бол одоо юу болох вүлээ? Колонкууд нь ингээл замынхаа урд хойно дахиад нэг 500 км өгөхгүй газар дахиад нэг барьсан ингээл нэг гал одоо асуулуудаа бас яах вүлээ гэл ингээл маш рисктэй эрсдэл тунд одоо нийслэл маань байгаад байна л та. Тэгээд нийслэлийн асуудлыг одоо тийм ээ Утаагийн агаарын бохирлыг бууруулна гэж бас одоо 20 30 жил маш олон тэр бом төрний төсөл хэрэгжүүлжээ. Утаагүй төсч гэдэг юм уу, 100 ч гэдэг юм уу. Тэр нь одоо тэгээ нэмэр усангүй. Энэ их одоо хөрөнгө оруулалтыг магадгүй сум хөгжүүлэх бодлого дээр. За бүр сум болон дээр биш юм гэхэд ядаж бүсчлээд. За одоо нэг 4 5 сумын дунд нэг үйлдвэр ч юм уу одоо тийм ээ түүхэд боловсруулах цех ч гэдэг юм уу ингээд бүс нутгуудад нь сумдаа хөрөнгө оруулаад өгсөн бол тэнд ажлын байр бий болох байжээ. Нөгөө хүмүүсийн нүүдэл бас сар мөчих байжээ ч гэдэг юм уу ингээд бид нарс нөгөө нэргсэн хойно нь одоо хашгирав хичээл одоо ингээд хамаг үйл явдал босны дараа ингээд харамсаа суух юм л та. Тэгэхээр манай нэвтрүүлэг сумдаа сайхан амьдрий. Залуучтай сум орон нутагт чи ийм сайхан боломж байна. Та нар өвгдөө заав ээж өөрийнхөө төрж ирсэн нутагта ер нь үндсэн хуулиар бас олгогдсон эрхийн дагуу Монгол хүн одоо хаач дуртай сайхан тийм ээ тухайн орон нутагтай онцлогт харуулад тэр баялагийг ашиглаад сайхан амьдарч болдгийм аа гэдгийг харуулах гэж зориудгүйгээд яваад байгаа байхгүй юу? Ер нь сумыг яаж хөгжүүлэх ёстой юм? Магадгүй одоо төр засагч гэдэг юм хөдөө аж ахуйн газар тариалангийн газрууд яамдууд нь ямар бодлого барьж ажиллавар энэ сумдаа сайхан амьдрах. Сумдаа одоо ажлын байр олноор бий болж тийм ээ энэ сум сайхан хөгжиж тэгэх юм бол нөгөө нийслэл хотоо бас авах гэдэг нь шүү дээ. Амьд дэвс хотыг авах гэж гүгээд байгаа байхгүй юу? За сумд сайхан амьдрахад иргэдийн яг тухайн орчноос авж байгаа капиг л илүү нэмэгдүүлэх хэрэгтэй л дээ. Сургуулийн хөвгтөө бол за агаарын капиг л аваад байна. Агаарын бэлэн байна. Тий авч байна. За замын төгжрөл алга сайхан байна. За мөнгө өргөдөл нь бага юм байна. Мөнгө одоо хэмнэлттэй байна. Ийм сайхан зүйлүүд байна. Тэгэхээр сургуулийн хүүхдтэй айл бол хүүхд маань энэ суманд сургуульд явлаа гэд сайн боловсрол авчаасаа гэж боддог. Гэтэл хотод бол одоо анги дөрвөлт нь гитэрсэн сумд ажиллаж чадахгүй шүү дээ. Сумд бол бид нар бүр хамран сургалтын бодлого гэдэг юмыг сумд батлуулаад яаж одоо сумын хүүхдүүдийг сургуультай бүгдийг байлгах. Сумд амьдарч байгаа аав ээж хоёр хоёулаа ажил эрхлэх боломжтой. Хүүхдэн цэцэрлэгээр явчихчинь, сургууль явчихчинь. Хотод байгаа бидний хувьд бол хүүхд гараал байдаг эхнэр бол хүүхдээ хараад гэртээ сум. Тэр бол яг нэг хүн бол ерөөсөө сул байж байхгүй болдог. Нөгөө хотод байгаа залуучдын одоо жишээлбэл мэдээж зэрэг аав бол хүүхдээ хардаг аавууд байгаа л та. Тэгэхээр дийлийнх нь аавууд нь ганцар ар гэрээ тижээж яв. Амар ачаалтай. Нөгөө сайхан хүүхэн ч байхгүй хүүхдэд 10 сар байгаа л гэрээ ав болоод дуусдаг. Тэгэхээр ийм гажууд л байгаа байхгүй. Тэгэхээр сум дээр байгаагийн давуу тал дээр би яг нэмэд л хэлээд шүү дээ. Тэр залуучууд нь хоёулаа ажил эрхлэх боломжтой. За яг хөө зарим нь төсвийн байгууллагатай байд юм уу, зарим нь газраа ухаад ногоогоо тарьд юм уу, малаа хариулд юм уу. Малаа хариулдаг юм. Ийм давуу тал сумд байна. Үйлчлэгээ худалдаа нийтийн хоол домбоо хийдэг юм уу. Ийм зүйлүүд байна.